Эцсийн газрын 2020-21 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2022 оны хэрэгжилт Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөний гүйцэтгэлийн тайлан төрийн байгуулалтын болон эдийн засгийн байнгын хороо 2023 оны 3-р сарын 21-ний өдрийн хамтарсан уралдаанаар хэлэлцлээ. Монгол улсын их хурлын хяналтлалтын тухай хуулийн 17-р зүйл, Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 114-р зүйл заасны дагуу улсын их хурл Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн тухай жилийн явцын тайлан, улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөний гүйцэтгэлийн тайлантай нэгтгэн хууль заасан хугацаанд хянан хилцэх зохицуулалттай Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 114-р зүйлийн 114-ийн 8-р хэсэгт заасны дагуу улсын их хурлын тамгын газраас засгийн газрын 2020 оны 206-р тогтоолоор баталсан бодлогын баримт бичгийн хэрэгжилт, захиргааны байгууллагын үйл ажиллагаанд хяналт шинжилгээ, үнэлгээ хийх нийтлэг журмын дагуу хяналт шинжилгээ, үнэлгээ хийж ирүүлснэг та бүхэнд хүргүүлсэн болно. Монгол улсын их хурлын 2021 оны 56-р тогтоолоор Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөг 6 бүлэг 23 зорилт төхий 300 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхээр тусгасан. Засгийн газраас Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөний нийт гүйцэтгэл үр дүнгээ дундаж үнэлгээ 67.5%-тай байна гэж танилцуулснаас COVID-19 халдварт сар тахлаас үүдэлтэй эдийн засаг нийгмийн хүндрэлийг даван туулах бодлого 89.3%, ногоон хөгжлийн бодлого 69%, хүний хөгжлийн бодлого 66.5%, эдийн засгийн бодлого 61.2%, засаглалын бодлого 70.2%, нийслэл ба бүс орон нутгийн хөгжлийн бодлого 84.6%-ийн дундаж үнэлгээтэй байна. Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт хэрэгжүүлэхээр заасан нийт 1031 арга хэмжээнээс 328 арга хэмжээ Монгол улсыг 2021-ээс 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг хэрэгжүүлэхээр заасан нийт 252 арга хэмжээнээс давхардаагүй арга хэмжээний тоогоор 75 арга хэмжээ нь Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөнд тусгагджээ. Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөнд тусгасан нийт 300 төсөл арга хэмжээнээс Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгасан 328 арга хэмжээтэй уялдаж буй 276 арга хэмжээний хэрэгжилтийн үнэлгээг авч үзвэл үр дүндээ буюу 100% 57 арга хэмжээ тодорхой үр дүнд хүрсэн буюу 70-99% хэрэгжилттэй 83 арга хэмжээ эрчимжүүлэх шаардлагатай буюу 31-69% хэрэгжилттэй 32 арга хэмжээ үр дүнгүй буюу 0-30% хэрэгжилттэй 100 арга хэмжээ үнэлэх боломжгүй буюу нууцын журмаар тайлгансан 4 арга хэмжээ тус тус байна. Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөнд заасан арга хэмжээний хэрэгжилт Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр заасан арга хэмжээний хэрэгжилтийн хэдэн хувьд хүрсэн эсэх болон Монгол улсыг 2021-2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл заасан арга хэмжээний хэрэгжилтийн хэдэн хувьд хүрсэн эсэхийг засгийн газраас ирүүлсэн бодлогын баримт бичгүүдийн хяналт шинжилгээ үнэлгээний тайлангийн мэдээлэлд үндэслэн тодорхойлох боломжгүй байна. Улсын их хурлын тамгын газраас төлөвлөгөөний хэрэгжилтэнд хяналт шинжилгээ үнэлгээ хийхэд гүйцэтгэл үр дүнгийн дундаж үнэлгээ нь 65.2% байгаа нь засгийн газраас хэрэгжилтийг 67.5% гэж үнэлж ирүүлснээс 2.31% буурсан. Үнэлгээ буурахад хэрэгжүүлэхээр тусгацсан нийт 300 төсөл арга хэмжээнээс 6 төсөл хийгдэж дуусаагүй. Газрын асуудал шийдэгдээгүй. Санхүүжилт батлагдаагүй. Зорилт арга хэмжээний хэрэгжилтийн хувь шалгуур үзүүлэлтийг хангаагүй. Бэлтгэл ажил дуусаагүй. Тодорхой үр дүн гарч эхлээгүй. Арга хэмжээ үр дүнг тайлагнаагүй. Зорилт төвшөндөө бүрэн хүрээгүй. Гүйцэтгэл дутуу зэрэгтэй холбоотой 32 арга хэмжээг аргачлалын дагуу бууруулж үнсэн нөлөөлсөн байна. 2022 оны жилийн эцсийн байдлаар эрчимжүүлэх шаардлагатай болон үр дүнгүй 105 арга хэмжээ байгаа нь
Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөнд төсөл арга хэмжээг хэрэгжүүлэх шаардлагатай хөрөнгөний урьдчилсан тооцоол судалгаа хийгдээгүй. Техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл боловсруулаагүй. Зэрэг хуулийн шаардлага хангаагүй төсөл арга хэмжээг тусгасан бодлогын зорилт хүрэх үр дүн биелэх нөхцөлийг бууруулж байна. Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөг боловсруулахдаа зарим төсөл арга хэмжээний суурь төвшин, зорилттой төвшний тоо болон чанарын утгаар хэмжигдэхүйцээр бодиттой тодорхойлоогүй. Шаардлагатай хөрөнгөний хэмжээг өөрчлөн тооцоолоогүй байна. Мөн Монгол улсын их хурлын хяналтын тухай хуулийн 17 дугаар зүйлийн 17-гийн 3 цаасны дагуу үндэсний аудитын газар Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөний гүйцэтгэлийн үр дүнд хийсэн аудитын тайланда хэрэгжилтийг 61.1%-тай зорилттой үр дүнд хүрээгүй байна гэжээ. Төрийн байгуулалтын болон эдийн засгийн байнгын орооны хурлаанаар дээрх асуудлыг хилцэх үед улсын хурлын гишүүн хэ болгон туяа засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болон төлөвлөгөөний гүйцэтгэлийг дүгнэхэд ашигласан аргачлалын талаар 5 толгоон 450 мегаваттын захилгаан станцын дэд үтсийн бүтээн байгуулалтын эхлээг ажиллах 66.6% хэрэгжилтийг дүгнсэн талаар улсын хурлын гишүүн хэ ган ууг эрчим хүчний суурилсан хүчин чадлаараа 100% импортын эрчим хүч 30% биэлтэ гэж дүгнсэнийг хэрхэн ойлгох талаар шинэ хот болон томоохон хэмжээний хотхон барих бүтээн байгуулалтанд шаарддаг эрчим хүч дулааны бэлтгэл ажил эрчим хүч дулааны чиглэлээр хэрэгжүүлэх хэтийн төлөвлөгөө 2022 онд эрчим хүчний дутагдлыг арилгах чиглэлээр хийгдсэн ажлуудын талаар болон сэргийгт эрчим хүчний хүч зэрэг дараагийн хөлбөрийг боловсруулсан эсэх талаар улсын хурлын гишүүн Энэг Анибал хөгжлийн төлөвлөгөөнд тухайн жилдээ хэрэгжих боломжтой арга хэмжээг тусгаж байх талаар болон эрүүл мэндийн салбар ялангуяа хөдөө орон нутгийн эрүүл мэндийн хүртээмжийг нэмэгдүүлэх арга хэмжээний биелэлт хангалтгүй байгаа талаар улсын хурлын гишүүн Бэ Баттөмөр төсвийн орлого давж биелж байгаа үед 2022 оны төлөвлөгөөний биелэлт 67.5%-тай 300 төсөл арга хэмжээг 11.7 их 80 төгрөгөөр санхүүжүүлэхээс 4.1 их 80 төгрөгөөр 35% санхүүжүүлж 22 арга хэмжээ биелэгдээгүй засгийн газрын мөрийн хөтөлбөрийн биелэлт 39%-тай 1087 арга хэмжээ төлөвлөснөс 153 төсөл арга хэмжээ биелэгдээгүй талаар эргэцэн шилжүүлэн суулгах төв Сүрьягийн эмнэлэг байгуулах шинжилгээ ухааны технологийн зарлыг 4 дахин нэмэгдүүлэх асгатын ордыг ашиглалтанд оруулах асуудлууд хэрэгжээгүй шалтгаан үлдэж байгаа хугацаанд хийх боломж байгаа эсэх талаар доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030 алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны бодлогын баримт бичиг туссан нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээг үлдсэн хугацаанд 17.5 сая хүрэх боломж байгаа эсэх талаар банк бол санхүүгийн салбарын хөрөнгөний үнэлгээ эдийн засгийн үр өгөөжийн талаар зөвшөөрлийн тухай хуулийн хэрэгжилтийн талаар улсын хурлын гишүүн Гэган болт засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр томсгосон дүнгаараа яг өнөөдрийн байдлаар хэдэн хувьтай байгаа талаар эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулах боломжийн талаар улсын хурлын гишүүн Им Оюунчмиг Хүү Амийн хөгжлийг хангаж дунджид давхаргын хүрээг өргөжүүлж Монгол хүний амьдралын чанарыг дээшлүүлсэн байна гэсэн зорилт арга хэмжээг хэрэгжээгүй талаар гэр хорооллын нүхэн жирлэн үе шаттайгаар стандартад нийцүүлж өөрчилсөн байна гэсэн зорилт арга хэмжээний хэрэгжилтийн талаар Динжин мянга дам даржигийн дид төвүүдийн тухай газар шилжүүлэлтийн асуудал болон гэр хорооллын хөрсний бохирдлыг бууруулах талаар улсын хурлын гишүүндээ тогтох сурн 2022 оны жилийн эцсийн байдлаар засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр хэдэн хувьтай байгаа талаар засгийн газрын зүгээс салбарын яам агентлагуудад төлөвлөгөөний биелэлтийг хэрэгжүүлээгүй албан тушаалтанд хариуцлага тооцох эсэх талаар өнгөрсөн онд инфляцийн төвшөнтэй уялдаагүй шалтгаанаар төрийн албан хаагчдын цалин нэмэгдээгүй цааш түүнийг хэрхэн уялдуулж нэмэх талаар банкны зээлийн хүү өндөр арилжааны банкуудын зээлийн олдоц муу эрсдэл ихтэй байгаа үед засгийн газарч ямар бодлого барьж байгаа талаар хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх талаар улсын хурлын гишүүн Чэ Ундрам үндэсний аудитын газрын дүгнэлтэнд Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөний гүйцэтгэлийн үр дүнгийн хэрэгжилтийг 61.1%-тай буюу зорилттой үр дүнд хүрээгүй байна гэж дүгнэсэн бөгөөд цаашид хөгжлийн төлөвлөгөөг улам боловсронгуй болгох талаар Алтан Булаг бомбын шинжилгээний асуудлаар бомб тулн чөлөө төс хоорондын уялдаа холбоо хэрхэн хангахан ажиллаж тус чөлөө төсөж ямар бодлого зохицуулт төсөл арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа талаар Атрийн 4-р аяны хүрээнд Сэлэнг аймгийн Сант суманд хөдөө аж ахуйн агротехникийн үйлчилгээний
төв барьж мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв байгуулах ажлын явц байдал түүний хэрэгжилтийн талаар улсын хурлын гишүүн Оо Цогтгэрл засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2022 оны биелэлд хангалтгүй байгааг хэрхэн шийдвэрлэх үүнд хариуцлага тооцох хэсэг засгийн газар хөтөлбөр тусан ажлуудаа хөтөлбөрийн хэрэгжилтийн хугацаанд багтаан бүрэн гүйцэтгэх боломж байгаа хэсэг төрийн өмчит компаниудын эдийн засгийн үүрэгөл бүтэмж нэмэгдсэн хэсэг олон нийтийн хяналтыг бий болох хувьчлах асуудлаар авч хэрэгжүүлж буй арга хэмжээний талаар улсын хурлын гишүүн Цэ Мөнх Цэцэг Монгол улсын батлан хамгаалах тогтолцоог бэхжүүлж үндэсний язгуур эрх ашиг сонирхол тулгуурлсан мэрэгжлийн чадварлаг зэвсэгт хүчнийг бий болох зорилгын хүрээнд цэргийн шинжилгээ ухааныг хөгжүүлж технологи инновацийг нэвтрүүлэх замаар батлан хамгаалах аж үйлдвэрлэлийн эхлэлийн 50 асуудлаар хэрэгжүүлж буй арга хэмжээ хийгдэж буй ажлууд түүний биелэлд олон улсын жишгт нийцж буй хэсэг Монгол улсын хил хамгаалах систем хилийн хамгаалалтдах технологи инновацийн дэвшил хилийн зурвасын дагуу хамгаалтын шин системүүдийг нэвтрүүлэх хил хамгаалах техник хэрэгсэл хүний нөөц хилийн заставуудын барилга байгууламжийн шинжил хилийн цэргийн нийгмийн хамгааллын асуудлыг хэрхэн шийдвэрлэж буй талаар улсын хурлын гишүүн Цай Цэрэн Мунцаг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн хүний хөгжлийн бодлогын хүрээнд халамжийн хөтөлбөрүүдийн хөдөлмөр эрхлэлтэд уялдуулж хийсэн ажлын үр дүнд нийгмийн дундаж давхраг нэмэгдсэн хэсэг газрын дас боловсруулах үйлдвэр дарахны арьс шир боловсруулах үйлдвэр зэрэг томоохон төслүүдийн явц бүтээн байгуулалт хугацаанд амжиж буй хэсэг төсөв хэтрэх хугацаа удаашлах зэрэг асуудлыг хэрхэн шийдвэрлэж буй талаар улсын хурлын гишүүн Дэд Ор Чанд засгийн газрын мөрийн хөтөлбөрийн биелэлтийн эдийн засгийн бодлогын хүрээнд банк санхүүгийн байгууллагын өөрийн хөрөнгийг нэмэгдүүлэх эдийн засгийн өсөлтийг өртөг багтаа санхүүжилтээр дэмжих банкны зээлийн сарын хувь 1% хэтрүүлэхгүй болгох банкны эрсдэл даах чадамжтай болгох зэрэг зорилтууд банкны салбарын шинжилгийг богино хугацаанд хийсэн ч зээлийн хувь хангалтгүй буураагүй хангалттай буураагүй зээлийн хүртээмж хангалтгүй байгаа шалтгааны талаар Монгол банкны алдаатай бодлого үр дүнд маш олон хувийн сектор алдагдал хүлээсэн инфляц үнийн өсөлтийг хэрхэн бууруулах бизнесийн шударга өрсөлдөөнийг дэмжсэн хэрэглэгчийн эрх шигийг хамгаалсан шинжилгийн бодлого хэрэгжүүлэх хүрээнд хийгдсэн арга хэмжээ реформын шинжтэй ямар бодлого баримтж байгаа талаар чөлөө төсвүүдийн дэд үтсийн бүтээн байгуулалтын ажлыг үе шаттайгаар хийж экспорт болон дотоодын зах зээл чиглэлсэн худалдаа үйлчилгээ хөнгөн үйлдвэрлэлийг хөгжүүлэх нөхцөлийг бүрдүүлж гадаа дотоодын хөрөнгө оруулагчдыг дэмжих арга хэмжээний биелэлт хангалтгүй байгаа талаар гадаадын хөрөнгө оруулалт бизнесийн салбарыг хэрхэн дэмжих талаар экспортын баталгааны сангийн зохицуулалтын талаар түүхийн биржийг бэхжүүлэх талаар улсын хурлын гишүүн Жэ Батсуур засгийн газраас Сүхбаатар аймагт хийгдэх дулааны захилгаа станцын өргөтгөл эрчим хүчний их үйлсүүрийг нэмэгдүүлэх даригаан хүүхдийн цуслан шинжлэх зүүн бүсийн аял жуулчлалыг нэг маршрутад оруулах зорилгоор автсан замын байгууламж бичгтийн бомбын сэргэлтийн асуудлыг хэрхэн шийдвэрлэх талаар улсын хурлын гишүүн энэ инх болд Төв аймгийн Борнуур суманд хүнсний ногооны тарилтыг нэмэгдүүлэх чиглэлийн хүрээнд Борнуур сумын тарилгын талбай осолдог усан хангамжийн ус хураагуурын байгууламжийн засвар шинчилгээ хэрхэн хийх талаар 2023 онд хийгдэх засвар үйлчлэгээний талаар 2019 онд үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр улс орны хөгжлийн төлөвлөлт түүний гүйцэтгэлийн талаар томоохон шинжилгээ хийж хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэж зохицуулсан талаар дурдаад засгийн газрын ажлын гүйцэтгэл төлөвлөгөөний биелэлтэд хангалтгүй байвал хариуцлага тооцдог дотоод хяналтын тогтолцоогоо бэхжүүлэх засгийн газар дахь хяналтын тухай Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хууль заасан зохицуулалтын дагуу арга хэмжээ авах хуулийн хэрэгжилтийг хангаж ажиллах цаашид урт дунд хугацааны болон жилийн хөгжлийн баримт бичгийг хилцэгтэй хооронд нь уялдаа холбоотой бодит төлөвлөсөн эсэхэд улсын их хурлын гишүүд өөрсдөө хариуцлагатай хандаж гүйцэтгэлийг түүний дагуу дүгндэг байх 2022 оны төлөвлөгөөний гүйцэтгэлийн үр дүнд үндэслэн зарим сайдад хариуцлага тооцох талаар шадар сайдын мэдээллийг улсын хурл байнгын ураа анхааралдаа авсан. Үүнийг хэрэгжүүлэх талаар тус тус асуулт асууж саналаа хэлсэн болно. Мөн байнгын урааны хамтарсан уралдаанд оролцсон нийт гишүүд Монгол улсын хөгжлийн тухай жилийн төлөвлөгөөний гүйцэтгэл үндсэн чиглэлийн биелэлт Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилт болон бусад байгууллагын тайлан мэдээлэл илтгэлийг сонсоод өнгөрөх биш хэрэгжилт биелэлт хангалтгүй дүгнэгдсэн холбогдох байгууллага албан тушаалтанд хариуцлага заавал тооцдог байх хуулийн зохицуулалтыг нийгмөр биелүүлж ажиллах талаар нэгдсэн байр суурь илэрхийлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсыг 2021-2024 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн
2022 оны бэйлэлд Монгол Улсын Засгийн Газрын 2020-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2022 оны хэрэгжилд Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөний гүйцэтгэлийн тайлан хэлэлцсэн талаарх төрийн байгуулалтын болон эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж хэрэг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.